Сайн байцгаана уу үзэгч сонсогч уншигч та бүхэндээ бэлтгэн хүргэдэг 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Ата-Баба компани Ерөнхий захирал Каснайн Ханагат хүрэлцэн ирж оролцож байна. Сайн байна уу танд энэ өдрийн мэндийг хүргье. Сайн байна уу? Энэ өдрийн мэндийг хүргье. За ингээд юуны өмнө бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт манай хүрэлцэн ирж оролцож байгаа. Танд маш их баярлалаа. Баярлалаа. Тархан сайхан хаваржиж байна уу? Сайхан тархан сайхан хаварж байна уу? Сашиндаа сайхан шинэлсэн үү? Сайхан шинэллээ. За та сайхан шинэлв үү? Гэр зураал тэгэл би бол нэг жил бүр хойр ахыгч нартайгаа очиж зовлоход бас нэг 30-40 айлаар ордгийг. Тэгээ энэ жил бол яг хуу тэгээд цаг төрийн байдлын байсан учраас нэг ямар шинэлсэнгүй гэр зураа тэгээд өнгөрсөн. За удахгүй бас Казак төмний маань хаврын баяр, наузрын баяр одоо тун удахгүй болно. За наузрын баярыг одоо бас яаж тэмдэглэх вэ? Энэ 20 зээрн тавигдаг юм чи бас нэг иймэрхүү тэмдэглэх байх та тийм ээ. Тий, улс оронд одоо энэ гарсан шийдвэрийг мэдээж дагна. Наурзын баяр бас нэг явахгүй гэр орондоо л тэгсгээ тэмдэглэх байх. Ер нь энэ наузрын баяр гэдэг маань ер нь яг ямар утга учиртай баяр байдаг юм болоо? Энэ бол яг наурз гэж хаврын баяр л да. Хаврын баяр. Тэгээ нүүдэлчд одоо их олон мянган жилийн өмнөөс хавар цаг ирээд өвөл болохоор мэдээ зуд болно. Мал турна, мэдээж мал хорогдно. Хавар болохоор чинь тэгээд бүх юм сайхан шүүж иргэж ан амтэн ч гэсэн сайхан баясаж сайн цаг ирнэ. Тэгэхээр яг тэр өдөр шөнө тэнцсэн өдөр 3 сарын 22-ны өдөр одоо нүүдэлч тэмдэглэж ирсэн юм түүхтэй юм билээ. Хаврын баяр. За ингээд би танаас нэвтрүүлгийн туршид 100 асуултыг асууна. Та надад 100 хариултыг өгнө. Ингээ хоёлаа өнөөдрийнхөө нэвтрүүлгийг эхлэе. Казак хүн миний нэвтрүүлэгт нэг олон орж ирсэнгүй л дээ. Тэгээд эхний асуулт маань тарны нэрний одоо утга учирыг асуудаг юм лөө гэж бодож байна. Ямар утга учиртай нэр байдаг юм бол? За миний нэр бол би нэрэндээ хайртай. Одоо монголчууд маань Ханагат гэж байгаа. Энэ бол Ханагат гэдэг үг л дээ. Ханагат. Тэгэхээр миний нэр бол Казакийн ард түмний алдартай нэгэн зүр цэцэн үгэнд 2 удаа орсон байдаг. Энэ зүр цэцэн үг юу гэхээр Ханагат гарн тоёгзаад, Ханагатсыз жалгазаат нь соёгзаад гэдэг алдартай зүр цэцэн үг байгаа. Тэгэхээр энэ юу гэсэн үг гэх юм бэ? Хэрэг магчлах юм бол магчлаад шууд хэлэх юм бол Ханагаттай хамт байх юм бол одоо цатгалан байна. Ханагатгүй байх юм бол та одоо өсч өгнө гэсэн утга. Магчлах юм бол утгачлах юм бол та сэтгэл хангадун шуналгүй байх юм бол одоо илбэг сайхан амьдрнаа. Хэрвээ та шуналтай сэтгэл хангалуун бус байх юм бол одоо хоосорно гэсэн санаа. Тэгэхээр би нэрэндээ хайртай. Миний нэрийг бол миний аав маань өгсөн байдаг юм байлээ. Овг ураг гэдэг Казак төмөнд чинь бас овг гэж бас байдаг юм лээ. Тэгээ бас нэлээ том жижиг гэдэг овг үт юм лээ. Таны овг чинь одоо Каснай гэж явах уу? Арай ондоо овг бах уу? Ондоогоор явна. Би ч одоо Каснай бол миний эцгийн нэр. Овг болохоор манай казакууд, Монголын казакууд бол үндсэндээ Хэрээд аймгийнхан одоо тэр Чингис хааны үеийн нууц тавчаанд гардаг тэр одоо өр Монголын хийсэн Чингис хаан кинон дээр гардаг тэр Хэрээд аймгийн одоо өгдөөц Хэрэедийн тойрол хаан одоо бидний өгдөөц юм шүү дээ. 8 гэдэг гардаг 8 бол одоо миний ээжийн омог. Би ч одоо 8 Хэрэедийн нундаас гарсан хүүхэд. Тэгэхээр Хэрээд омог бол Монголын казакийн одоо ихэнх нь дотор 12 хуваагддаг. 12 дотор одоо хамгийн том омог нь Жантикийн омог гэж омог бий. Би ч одоо Жантикийн омогийн хүн. Хэрээд омог дотор. Тэрэн дотор Ботогараа гэж хуваагдаж байгаа. Ботогараа дотор Каражан омог. Би ч одоо Каражан омогийн хүн. Тэгэл дараагийн одоо том омог гэх юм бол Чирүүч омогийнхан гээл тэгээд Жайдаг гээл тэгээд цааш ингээд 12 омог байдаг та. Танах бол нэлээд том омогд орох уу? Тэгнэ. Манайх одоо Жантикийн омогийнхны казакууд дотор Кен голдох кэрээ гэж одоо ярьдаг л дээ. Юу гэсэн үг вэ гэхээр уужим сэтгэлд кэрээд гэж. Уужим сэтгэлд. Одоо тэгэхээр бас манай үг дэцтийн байсан юм байлгүй дээ. Тэгэл нэрлсэн биз. Овг омог гэснээс танаа омогт нэг мундаг хүн байсан байх юм байна. Зэрэтхан гэж. Зэрэтхан би одоо зөв дуудаж байна, буруу дуудаж байна. Би сайн мэдэхгүй байна. Сайд нарын зөвлөлийн орлогч дарга байсан.
багварлын орлогч дарга байсан, үйлдвэрчний төв зөвлөлийн орлогч дарга байсан. Мөн 1992 оны үндсэн хуулийг одоо батлахад ажлын хэсгийн дараагаар ажиллаж байсан юм мундаг хүн байдаг юм байна. Тэгээ бас энэ үнийхээ талаар товчхон ойлоо дурдвал яаж байна? Тий, энэ хүн бол одоо манай ХХК-ийн ард түмний бахархал болсон мундаг хүн л дээ. 8 овгийн хүн. Нөгөө талаар энэ хүн чинь одоо төр засгийн бас том одоо тухайн үеийн том сэхэтэн Монгол төрд бас тодорхой хэмжээний одоо хөтмөр шингэсэн төрийн том хүн. Тэгээ миний нэг бахархаж явдаг зүйл бол энэ хүн бол миний төрсөн наг цах болдгийг. Тэгээд айлын одоо ганц хүү дээрээ 4 эгчтэй би бол 2 дахь эгчийнх нь хүүхэд. Тэгээд зартгай ах маань 5 настайдаа ээжээс өнчрөөд 14 настайдаа эцгээс өнчрөөд тэгээд 52 онд миний аав ховдоос одоо налах хураа авч яваад нэг ажиллахгүй ч надад ирэхэд миний аав 52 онд нүүж ирээд 62 онд буцаад нүүсэн байдгийг. Тэгээд зартгайхыг одоо хөрдөвөө өсгөж 6 дугаар ангид авчирж оруулаад тэндээс хүн болгосон. Тэгээд зартгайх маань одоо бид нар наг цах гэхээс илүү төрсөн ах шиг харьж хүндэлж явдаг ийм хүн байгаа. Та гэр бүлийнхнийгаа танилцуулаач. Би эцгийнхээс 8 үлээ. 4 эрэгтэй 4 эмэгтэй би айлын 5 дахь хүүхэд. За миний аав маань одоо 7 үед амтсан дархан удамтай. Аав маань өөрөө бас дархан байсан. Би ч одоо багада 2 настайгаас хөөрөг дараал дархны одоо юм хэмээг бас харж өссөн. Ээж маань яг малчин одоо гаралтай бид нэрийг өсгөж одоо нөгөө казакуудын түүхэн үрээ гүйцэтгэхийн тулд хүүхдүүдийнхээ нөгөө арвч орд ивсгэр бүх юмыг ойж ширдэг холбог ойдог юм одоо уран үйлчин юм хүн байсан. Тэгээд Монголдо бол одоо би төрсөн дүүтэй хоёулах амьдардаг бусад бүх ах トゥ нар бол Казахстан руу нөлцсөн байгаа. Казахстан иргэншил авцсан байгаа олон жил болж байна. Ээж маань эрт өнгөрсөн 90 онд өнгөрсөн. Аав маань 2004 онд Казахстанд өнгөрсөн 70 настайдаа. За би өөрийн одоо миний өөрийн хувийн одоо гэр бүл гэх юм бол би 5 хүүхэдтэй 2 хүү 3 охинтой. Тэгээд том 2 хүүхэд бол хоёул одоо нэг нь хадмын талд, нэг нь одоо аавын талд өргүүлсэн манай ёсыг дагаад тэд нар одоо нэг хадмын нэрээр нэрлэгдээд нэг нь бол одоо миний аавын нэрээр нэрлэгдээд дүү гэж явдаг. Одоо яг миний нэрээр нэрлэгддэг нэг хүү 2 охинтой. Миний одоо хадам аав бол Монгол Улсын хөтөлмөрийн баатар. Налахт одоо олон жил ажилласан Нугманы Залил гэж хүн байгаа. Баяулаг аймгийн Толбосмоос гарсан Толбосмын явгал. Хүн болгонд л хэлэх дуртай үг байдаг юм билээ. Таны хувьд ямар үг хэлэх дуртай байдаг вэ? Би ер нь нохоо орсон цагаас хойш мэдээж үг дэцсийнхээ ёс заншлыг бол их хэмлэгэн сахидаг. Тэгээ ер нь ганцхан би ч биш юм дөө. Манай Казахи ард түмний ер нь хүн болгоны хэлэх дуртай нэг үг байдаг. Алла колласаа, Алла каласаа гэж хэлж байгаа. Энэ юу гэсэн үг вэ гэхээр бурхан ивэх юм бол одоо бурхан одоо түших юм бол гэсэн санаа л да. Тэгэхээр аливаа юмд ам гардаггүй. Ямарваа нэгэн үйл эхлэхийн тулд том зорилго тавихын тулд энэ үгийг хэлэх дуртай. Шашин шүтлгийн хувьд за би үг дээдсээс уламжлан ирсэн мусульман шашнаа шүтдэг. Яг нь манай монголчууд бол лалын шашин гэж нэрлэдэг. Англичууд бол муслим гэж байгаа. Энэ шашин бол одоо миний үг дээдсээс уламжилж ирсэн шашин. Би бол мусульман шашинтай. Сонирхол хоббины хувьд за би ч одоо их олон хоббитай хүн дээ. Юм сонирхдаг хөөхт авах цагаасаа. За үндсэн хоббинууд гэх юм бол одоо сакс волейбол тоглох дуртай. Дуртай спорт талаас гэх юм бол за урлаг талаас гэх юм бол гитар, домбор одоо чөлөө цагаараа тоглох дуртай. Бас уул хадаар явах аялах дуртай. Та ер нь багада ямар мэргэжилтэй болъё гэж боддог байсан бэ? За намайг ч одоо хүүхэд байхад за ухаан орсон цаг нэг 10 нас гэдэг чи одоо 66 төрсөн юм чинь 76 он. Тэр үед бол би 76 онд бол би чинь 2 дугаар ангид байсан. Тэр үеэс нөгөө мэргэжил мөрөөдөл яригддаг байсан. Тэр үед нэх дандаа тагнуул ярьдаг байсан. Амтан болгон тагнуул яриад. Тагнуулч болно гээл. Тий, тагнуулч болно гээл. Тэгэл энэ хятадууд одоо ингэж जैन тэгж जैन хил дээр одоо жороо мор явж ийн застав дээр нэг муур байж гин амар ярь нахнар. Аав нар ярь бид нар сонсно. Тэгээ одоо юм робот шиг муур байж тэгээд ингээд нүдэн амивчхад ингээд зураг мөрөг дарддаг тийм муур байж байгаа баригдаж гээл. Ингээд дандаа тийм. Тэгэхээр зэрэг за ер нь тагнуул болж л одоо улсаар навридаа гэж боддог байсан. Тэгээ хожим сансрын нисгч гэдэг асуудал бас хөндөгдөд 82 он гөрөгч байгаа юм сансарт нисээд. Тэгээ мөрөөдөл маань сансрын нисгч болоод хувирсан. Одоо нэгэнт мэржил ярьсных
нисгчч болоогүй сүйд нь муусын герман хэлний бэлтгэл анги аваад 1 жил герман хэл сураад тэгээд тэндээс үйлдвэр автоматжуулалтын инженер гэдэг мэргэжлийг сонгоод ингээд германд үйлдвэр автоматжуулалтын инженер мэргэжлэр төгссөн. Таны талаар би нэлээд яриулсан л да. Хүнээр тэгээд ер нь жоохон сонирхолтой юм шиг санагцсан. Тэгээ надад яг санал тавьсан энэ хүнийг оруулах их зүгээр шүү дээ. Өнгөрсөн амьдрал одоо туулсан юм ийм юм байдгийг их сонирхолтой шүүгээд их л мэдээллийг надад өгсөн л доо. Тэгээ нэлээ мэдээлэл цуглуулж аваад одоо асуултуудаа боловсруулж тэмдэглэсэн байгаа л да. 10 жил товд ус сурдаг байхдаа за тэнд ерөнхий боловсролын сургуульд явагддаг байсан бүгд төрлийн хичээлүүдээ олимпиад байдаг шүү дээ. За энэ олимпиадуудыг стандарт түүжсэн байх юм а та. Их сурлах сайтай хүүхэд байсан байна. Их сахилгагүй хүүхэд байсан байна. Таныг ер нь сайн сурахад юу нөлөөлсөн юм бэ? За хүүхд таах цаг бол сонирхолтой өнгөрсөн л дөө. За ер нь бол мэдээж өвөг дээдсийн ген бол байгаа бах. Жишээлбэл одоо зартгаах ямар мундаг хүн байлаа. Ээжийн талын. Тэгэхээр аав маань бас 7 үед амтсан дархан. Тэгэхээр өвөг дээдсийн ген гэж нэг юм ирдэг хүнд байдаг хүн болгонд байдаг. Тэр бол надад мэдээж байсан байх. Нөгөө талаар би их бурханлаг, бурхан тэнгэр, сахиусан тэнгэр их одоо намайг төссөн байх гэж боддог. Надад бүх юм амархан байдаг байсан. Ерөөсөө тэр 10 жил хичээл хийгээд нэг хөвгч ядраад ингээд билет бичээл ингэдэггүй ерөөсөө тэгэл нэг багц зааж ахт нэг анхааралтай сонсно. Тэгэл ерөнхийдөө бол бүх юм ингээд тогтоочдөг. Тэгээ яг бурхны их шиг байсан юм байх туу. Тэгэж би нэг сурах гэж нэг ядраад нэг ингэж хийгээл ерөөсөө тэгээгүй тэгээд хуу тавил юм дөө. За ингээд 10 жилийг төгссөн Герман руу оюутан болоод явсан. Энэ чинь 1985-1990 оны үед юм билээ ш. Тэр үед бол дарга нарын хүүхдүүд ер нь их явдаг байсан да. Хөдөөний хүүхд ер нь яаж явбаа? Тэ энэ бол маш сонирхолтой асуулт л та. Тухайн үед бол тэр социалист нийгэм гэдэг үед бол бүх юм одоо малчин ажилчин анги тэрүүн ээлжинд гэдэг нэрийн доор сэхэтнүүд л бүх юмыг одоо боснуулдаг байсан үе л дээ. Тэгээд герман хэлний бэлтгэл дэрчсэн ингээ байжсэн чинь аюу яадаг. Миний математикийн багш гончгдорж багш байсан. Мики доктор тэр үе чинь муусын математикийн тэнхимийн эрхлэгч байсан юм байна. Тэгээд тэр нэг болсон нэг олимпиадад би математикийн олимпиадад төрүүлсэн л дээ муусын. Тэнгүүт намайг гончгдорж багш Мики доктор эднэр чи ерөөсөө гэрмэ авах байл. Чи математикийн ангид сур чамааг ер нь ирээдүйд доктор болно гэхэд. Тэгээд би герман явдаг хүн гэлтгсэн чинь хөдөөний хүүхд хасагчдаг юм аа. Чи үгэнд орсонгүй гэл зэмлэлдэг. Тэгээ би тэр үе зартгаахын кармөрөнд зартгаахынхаас би хичээлд явдаг байсан. Тэгсэн нөгөө зартгаахын нөгөө дүүнгээ сонсч тэд нар Мики доктор зартгаах хоёр найзууд юм байна. Тэгээ хэд хоногийн дараа зартгаах намайг дуудаж аваад орой. Гү чи ямар соёны хүүхдийн тэр мөсийн математик дургад тахт яагаад ордог. Гэхдээ би ахаа герман явах гэдэг шүү дээ. Герман хөдөөний хүүхд явахгүй наа чи 1 жил сураад хасагчсан чи. Чи тэнд сур үгүй сурахгүй герман яв. За тэгвэл чи жилийн дараа хасагчаад над руу чи уйлж унжгнаад ирвэ чи гэж хэлсэн үгэнд гомдоод би маргааш нь багштай хэлж аваад оюутны байранд орцсон. Оо гэрээс нэвчиж байгаа. Явцсан. Тэг оюутны байранд очиж ороод тэгээ хөдөөний хүүхдийг хасдаг гэхээр нь би тэр үед ч одоо энэ шиг баар паб байхгүй 10 цаг маг гэл Улаанбаатар наамгүй юм олон машинч байхгүй 10 цаг 11 цагаас хойш хүн харагдахгүй тий баг. Тэг би нэг 4 5 гэд босоод Сүхбаатарын талбайг тойроод гүйж ахт юу ч харагдав. Сүхбаа харагддаг. Тийм үе байдаг шүү дээ. Тэгэл их л хичээсэн тэгээд ямар ч байсан тэгээд өдөөний хүүхд хасагдсангүй тэгээд муусын герман хэлний бэлтгэл ангид 2 дугаар байранд ороод тэгээд төгсөөд герман явсан л да яг бурхны их шиг юм да. Түрэн би танаас 10 жил тахта нөгөө олимпиадуудыг түүжилсэн гэсэн шүү дээ. Ямар хичээлээр олимпиадад оруулж байгаа. 4 5 дугаар ангид чи манай ангид чинь улсын математик олимпиад авах анги шүү дээ. Тэр чинь бас гайхамшиг шүү. 4 5 гэдэг чинь одоо 74 онд биш 1-р ангид 78 79 оны Монгол улсын одоо математик олимпиадын аварга анги 2 жил дараа нь болсон байх нь шүү дээ. Тэгээ манай ангид юм нэг томоо юм цацагтай гоё юм нэг хамхлингээр хийсэн юм шармаараар ирэлжилсэн Монгол улсын математик олимпиадын аварга анги 4-ийн 5-ийн гэдэг ингээд цамд хүртэл байж идэг гэсэн. Тэгээд би тэр утгаараа математикт би чинь их сөрхий гайгүй байсан.
математик олимпиад бас 4 5 6 7 гэж төрүүлээл тэгэл 8 дугаар ангид математикийн гүнзгий нээгдсэн. Тэгээ гүнзгийд над урилга ирсэн өөр сургуульд нээгдсэн учраас би явах гэсэн манай захирал хэрэг хөргөмний хүч манай сургууль дээр байж игээд тэгээ би яваагүй л дээ. Тэгээ математикийн гүнзгийгийнхэнтэй үзээд тэгээ 3 дугаар байр 4 дугаар байр 2 дугаар байранд ороод за физик олимпиаданд ороод 1 2 дугаар жил байсан. За орчлын олимпиад чинь би ч одоо бас өнгөрсөн болчих бол 4-өөс баг 10 хүртэл төрүүлсэн шүү аймагт. За хими олимпиаданд орж шугам зургийн олимпиаданд 8 дугаар ангид төрүүлжсэн юм байна. Шугам зургийн олимпиад гэж бас байсан. Байсан. 8 дугаар ангид нэг юм болоод тэгээд тэгээ мэдэхгүй байна. Тэр үед би мэддэггүй байсан хүүхд одоо эргээ санахад бас бахархмаар санагддаг шүү хүүхд ах цаг амьдрал. Гэхдээ тэгээд дээрээс нь та сакс болов бол хөнгөн атлетикийн нэгдүгээр зэрэгтэй байсан байгаа шүү дээ. Бас их спортлог хүүхэд. Энэ бүх зүйлийг одоо тэр хүүхэд яаж амжилтдаг байсан юм болоо? Би тэгтээ манай ховдчууд чинь их спортлог шүү дээ. Ховд чинь волейболоор 70 хэдэн онд улсын аваргыг 10 хэдэн жил дараалал хийцэн газар шүү дээ. Тэгээ би чинь нөгөө бас лямханда тэдний дунд волейбол үзэх гээл. Тэгтээ би нэг ангийн шгшээгээс гардаг байсан юм уу? Манайд спортын мастер Базар гэж багш байсан. Их намхан хүн. Би 4-р ангид волейболын секцэнд орё гэж очоод Монгол улсын спортын мастер, олон хэмжээний мастер Кингис хаан гэж алдартай казах волейболчин байсан. Давтагчгүй тийм цогцолттой 2 бөмбөг хагалсан юм хүн байсан түүхэн. Волейболын бөмбөг цогч хагалсан. Монголчууд мэдэндээ. Тэгээ тэр хүний дүү Лис хаан гэд одоо налахт байдаг. Тэр намайг дагуулж очоод 10 дугаар анги энэ ирээдүйг хөөхтэйгээ волейболын секцэнд авъя гэсэн чинь манай Базар багш. Чи ийм намхан жижиг юм байж яагаад авахгүй чамаа яв гэсэн чинь та өөрөө намхан байж ээж гэж хэлээл хөөгдөж. Тэгээ явж ирсэн. Тэгэл би 2 дугаар аврал шилжиж орж ирээд дааху Монгол Улсын спортын мастер дааху гэдэг багш намайг аваад би волейболын секцэнд яваад сайхан гоё. Тэгтэл манай захирал чи наад бөмбөгөөр хоололж идэхгүй. Чи наадгаа хай. Чи намайг загнан сар байгаад тэгээд спортоос холдуулсан. Харин би Германд очоод бүр цоош нэр хичээлээд би 1-р зэргүүдээ Германд авсан. Германд би сургуулийн шишээ цагс волейбол 5 жил тоглосон. Волейбол бол холбогч би довтолж чадахгүй. 2 м 15 өндөр үнэст холбоно. Цагс бол би ямар тохх юм биш. Холоос сайхан буудана тэгэл. Яг хөнгө атлетик бол 10 жилд би 1500 метрт гүйдэг байсан. За ингээд 10 жилд ангийн дарга хийсэн. Сурлагатай хөгтөөс, спортлог хөгтөөс Герман явсан байдаг юм лээ. Германч л одоо мөн адил гомн нийгмийн идэвхтэй оюутан байжээ. Таны сурж байгаа үе чи одоо улсын хурлын гишүүн болд гишүүн одоо энэ гүн далааг байдаг чи танаас жоохон дээш үе юу? Надаас дээш болдгоо очиход төгсөө явцсан байсан. Би очиход гүндлаа төгсөх курс оюутан байсан. Гүндлаа гүндлаагийн дүү төрсөн дүү дэлгэрдлаа гэж залуу байдаг. Одоо болд гишүүний төрсөн дүү болдхыг гэж залуу байдаг. Бид гурав харин энэ бэлтгэл цуг яг хамт яваад Германд очоод хамт төгссөн болсоод. Ер нь за Германд очсон чи герман хэлтэй байд дарна. За орос хэлний олимпиадад явж байсан чи орос хэлтэй байж таарна. Ер нь хэдэн хэлтэй байна? Ганцхан хэлтэй. Аван дотор ганцхан хэлтэй. Дээр нь яг хөө сүүлд нь англи хэл бий дагаас орсон. Яг хөө казак монгол хэл бол миний их хэл юм чинь. Яг хөө тэгэхээр 3 хэлтэй юм да. Мөн чи 5 хэл юм шүү. Казак, монгол, орос, англи, герман. Яг хөө казак монгол бол их хэл юм чинь. Их хэл юм чи тэрийгээ тондоо оруулахгүй гэж. За оюутан багтаа нэлээ бужигнуулдаг байсан л оюутан байсан байлээ шүү таачаа. Оюутан зөвлөлийн дарга хийжсэн байна. Нэлээ бас нийгмийн идэвхтэй оюутан байсан байна. Тухайн үеийн Германд байсан оюутнууд рублийн 8 их хийдэг байсан да. Хийдэг байсан юм байлээ, байсан да гэж би нэг үе юм шиг яригч. Энэс тойрч яваагүй оюутан баг байхгүй хаа. Та юу хийжсэн үү? Энэ бол маш тийм түүхэн одоо мэдхгүй лав хэдэн 100 мянган жил тохиолдох түүхэн тэм боломж байсан байх гэж боддгийг. Өөрөөр хэлбэл бид нар маш их хацтай 85 онд очоод 90 онд төгснө гэдэг чинь дэлхийн одоо тэр 2 дугаар дайны үед салсан 2 улс болсон зүүн Герман, найрамдах халсан Герман улс, цаатлынх нь бүгд холбооны бүгд найрамдах Герман улс. Энэ 2 улсын нэгдхийг харлаа. Түүхэн 2 улс яаж нэгдэхийг бид нар 90 оны оюутнууд үтсэн. Берлиний хаан яаж нураахыг харлаа. Тэгээд тэр алдартай рублийн 8 гэдэг байгаа нь бас одоо их сонин 8 байсан. Өөрөөр хэлбэл тэр үед ч одоо социализм үед чинь манай Монгол социалист орнууд иш тийш явахдаа 30 рубл
авч явах юм эрхтэй байлаа шүү дээ. Декларацид бичин 30 рубль авч явна. Тогон ханшаар нэг рубль чинь 4 манайхаар чинь 4 төгрөг байл 120 төгрөг шүү дээ. Тэгээд хөөх амт тэр 30 рублээр юу хийх? Очоод банкндаа соёлонд юу ч хөрөхгүй шүү дээ. Тэгэхээр чи нэг Оросын хэдэн мянган жуулчид чинь нууж маш их рубль авч гардаг. Хэдэн мянгаараа. Тэгээ тэр рублүүдээ соёлох зарах газар байхгүй. Хоёр Герман нэгтгэх гээд байдаг. 90 оны 7 сарын 2-нд баруун Германы Deutsche Mark гэдэг мөнгө орж ирнэ. Зүүн Германы мөнгөнд устгал хийн. Мөнгөний одоо реформ хийнэ зарлцсан. Наан одоо баахан зүүн Германы мөнгөтэй болчих юм бол 90 оны 7 сарын 2-оос хойш баруун Германы одоо сүүлд нь евро болсон тэр Deutsche Mark гэдэг мөнгөтэй байсан. Валюта болох нь шүү дээ. Тэр энэний араас бүх хүмүүс болоорцсон. Тэр Оросуудын жуулчдын ирсэн рублийн банкны албан ёсны ханш нь 3 марк. Нэг рубль лөө. Нэг рубль 3 марк. Худалдаж авч байгаа нь 50 мөнгө. Хэнийг аваачаад 50 мөнгөөр аваад банк нь солиход 600% ашиг. Энэ бол гайхамшигтай бизнес байсан. Тэгээ би нэг хийдгүй байсан. Манайхан очиж гүц зардаг, сахиу зардаг. Хоёрын цагт. Би бол машины үйлдвэрт ажилладаг. Тий, машины үйлдвэрт оройн ажил хийдэг, өгдөө мөнгө аваад очдаг. Би болохоор ерөнхийдөө нэг хичээл дүүргүүлаараа дээр нь манайх хот чинь Цвикав хот чинь Трабант гэдэг машины үйлдвэртэй. Нэг ээлжинд 600 машин үйлдвэрлэдэг. Тэгээ би шөнийн ээлжинд нь очиж ажиллаад миний ноорм нэг талынх нь 1200 дугуй угсрах. Тухайн үед би хөөх тэмчин анзаараагүй. Одоо баруун юм уу зүүн талд нь л 2 дугуйг л угсрах юм байна тий. Тийм цаана нэг хүн байгаа. За. Ингээд нэг 50 60 см-ийн зайтай машинууд каниурээр ингээд явж байгаа. Тэнгүүт энд нэм тоо дугаартай машины толгой орж ирлээ ажиллаа эхэлнэ. За. Машины одоо бүхс нь өнгөрөхөд ажил амжсан байх хэрэгтэй. Тэгж хуваарлцсан. Өөрөөр хэлбэл ийшний каниура зогсохгүй нь шүү дээ тий. Тасралтгүй. Тэгээд ийшнийг 150 м яваад буцаа 150 м яваад 300 м дотор машин хасч гарна. Хамгийн би дугуй угсарсны дараа ийшнийг 20 30 м-ийн цаана шууд бензин шахаад тэгээд асаагаад аваачаад хүн тавьдаг. Тийм байсан. Тэгээд тэр үуч робот нөгөө одоо ийм бензин үйлдвэр шиг юм байхгүй хүмүүс ажиллана. Вьетнамууд их ажилладаг. Тэгээд би чинь тэрийг хийчихнэ. Тэгэл явж байгаа төгс курс 4 бил гэхээс би нэг өрөвлийн 8 хийж үзье гэж бодоод. Төсөх гэдэг одоо эднэрийн хийж байгаа юм хийгээд. Тэгээд нөгөө 30 рублийг нэг паспорт нэг декларацаар одоо соёлно. Тэгэхээр чинь ядаргаатай 300 рубль чад 10 паспорт хэрэгтэй болно. Тэгээд өрөвлийн 8 хий гэж бодоод стипенд аваад би 300 рубль худалдаж авсан. Стипенд чи хэд вэ? 350 марк. 50 марк авдаг байсан. Машины үйлдвэрт ажиллахад хэдийг авах вэ? Нэг шөнө ажиллаад буухтаа 80 марк авна. Гар дээр өглөө нөгөн. Гэтэ тэр бол хэцүү. 6 цагт ажил тараад ирчгээд 7 цагт хичээлдээ явна. 4 цаг хүртэл хичээлдээ сун. 7 хоногт 2-оос 3 удаа ажиллачна. Бүх тийм чинь бас тэгээ тоохгүй яваад исэн байна. Одоо бодхол тэгээд мэдхгүй одоо яаж тэрийг давж ирсэн. Тэгээд тэр өрөвл саяын тэрийг хэлмээр санагдаж байна л да. Өрөвлийн 8-ыг би бас таны харин ярих болов гүү болов гэсэн шүү. Надад одоо энэ нүгэлэхэд нэг олон хүн мэддэггүй юм байлээ. Таны энэ өрөвлөн дээрээс босож 90-ад оны саятан болсон гэдгийг чинь. Тэр бол ярих юм байна тийм ээ. Би товч ярмаар санагдаж байна. Зүгээр товчл ярий. Тэгээд би өрөвлийн 8-ыг хийгээд 300 рубль аваад одоо эдгээр курст орсон байсан. Төгс курс. Эдгээр сарын дараа Монгол руу явах гэж байгаа. 2 Герман. Тэгвэл тэр 5 сарын 2-ны өдөр байсан. Би тэр өдрийг мартдаггүй. 90 оны 5 сарын 2 сарын дараа зүүн Германы мөнгө устгадаад баруун Германы мөнгө орж ирэх гэж байгаа. 7 сарын 2-нд нь устгагддаг шүү дээ, тийм ээ. Шинэ мөнгө орж ирэх гэж байгаа. 2 сарын боломж надад байгаа. Тэгээ би 300 рубль аваад замда Главхов гэдэг хотын бэлтгэл оюутнууд дээр очиод би ч оюутны зүйлийн дарга ухаантай юм болохоор нэр хүндтэй нэг 10 оюутнаас 10 паспортыг аваад хоттой ирээд тэгээд нөгөө 30-30-аар дотор нөгөө 33 рублээ хийгээд хотынхаа төв банкны нэг тейлер дээр очлоо. 30 гэдэг чинь хэдэн рубль? 300 рубль. Тэгээ би бүр тэр тейлерийн дугаарыг ч мартдаггүй. Ягаад гэвэл тэр надад аз жаргал авч ирсэн өдөр ахгүй юу? 19 дугаартай тейлерийг яасан. Тэгээ би очлолсоор байгаад 300 рубль өглөө. Нөгөө эмэгтэй ингээд паспортууд ийш нь тавьсан ингээд шууд компьютер дээр нэг юм шивсэн надад капитан зүглээ гарын сур гэдэг. Гарын сур зурлаа өглөө. Бага мөнгө тоолуулах юм. Юу тоолж байгаа юм бол гэсэн чинь 9000 марк тоолоод надад магаад өглөө. Нөгөө тейлер. Уг нь танд хэдий өгөх ёстой? 900 марк өгсөн. 900 өгөх ёстой. Тий. Яг тэр үед би шоконд орсон. Яахаа мэдэхгүй ингээ бариад за баярлалаа дараагийнхан гэдэг тэгж байна. Арын хүн үгүй та болсон бол али би яарч ийн гэдэг тэгж байна. Би хажууд тийш нэг алхаа зогсчлоо.
За. Яхаа мэдгүй. Тэгээд шоконд орсон. Авахгүй хэцүү. Тэгэл банк хахад өгсөн байсан. Би ямарч байсан явцсан. Тэнцэс гараа явцсан. Хэрэг мөнгө 900 марк 90 ширхэг 100-ын дэвсгэрт ийм л байхгүй юу? 900 марк одоо 100-ын дэвсгэрт 90 ширхэг л байхгүй юу? Ийм. Уул надад 9 ширхэг өгсөн шүү дээ. Тэгээ гэртээ ирлээ. Шинжин бодлоо. Энийг авах уу? Авбал баригдах уу ч гэж бодлоо. Гэхдээ ер нь авах уугүй юу гэж бодлоо. Бурхан намайг шалгаж байгаа юм биш байгаа гэж бодлоо. Шинжин ойр хөрсөнгөө би 9000 марк барьж үзөөгөө байсан. Миний хамгийн их барьсан марк 2500 марк. Өөрөөр хэлбэл нөгөө хичээл эрт тарсан жил 2 дугаар курсын 100 билүү нөгөө машины үүдүүт 1 сар ажиллаад 2 ээлжээр ажиллаад германууд гайхаад 8 цаг ажиллаж штэ би 2 ээлжээр ажиллаж байна. Зарим өдөр 3 ээлжээр ажиллахгүй гэхээр бойл гэ. Тэгэл нэг 2500 марк авчихсан. Тэгэхээр 9000 марк маш их мөнгө. Тэгээ би маргааш нь аваач өгөхөр шийдсэн. Тэгээ би өглөөрт хичээлд явахаас өмнө гялс очоод банк онгонгууд нөгөө харуултаа цагдаа онгойлголоо би яваад орсон сайн байна угаад ороод 19 дугаар цонхон дээр яваад очлоо. Очсон чинь нөгөө эмэгтэй тэр болонд суудсан цепэнд юм хийцэн цаашааш сайн байна уу гэсэн чинь сайн байна уу хичээл юмаа хийгээ суугаад байгаа. Гэтэл араас нэг эрэгтэй хүн ороод ирлээ. Тэгээд эрэгтэй хүн ороод нөгөө эмэгтэйтэй сайн байна уу гар барьж мэдсэн намайг надад ороо сайн байна уу гэдэгс. Сайн байна. Та юу ийштэй явж байгаа хүн билээ тэр хүнд үйлчлээч гэдэгсэн чинь би үгүй нэг асуудал гараад ингээд жоох яарад явж ийн гэдэгсэн чинь нөгөө хүн надад руу гайхаж харснаа. Асуудал гараад гинэ ямар асуудал гэсэн. Үгүй харин ингээд яриад гисэн чинь юу гинэ гэснэ уучлаарай та араас араар ороод иргээд гисэн. Тэгээ би яваад орсон чинь тэр өрөөнд аваад орсон чинь тэр банкны захирал байсан. Ямар асуудал гарсан. Өчигдөр би ингээд мөнгө авсан чинь надад 900 марк өгсөй байсан. 9000 марк өгч чинь. Үгүй харин хутлаа байлгүй. Гүү нэр. Конопо дараад нөгөө эмхтэйг дуудлаа хүрээд ирлээ. Үгүй энэ хүн яриад байна. Өчигдөр ч орой касын тоолоор мөнгө дутаагүй гэжтэй. Дутаагүй даргаа дутаагүй гэж. Үгүй та өөрөд итгэлтэй байна. Тэгээс чи нөгөө эмхтэй гинт мухаж чарлаа. Өвдөө тэрээ сууц уйлаа. Нөө тийлэр өгөө. Тий. Би цочцсон. Захирал ч баг цочцсон. Гинт ойрлож байгаа юм чинь. Тэгээ захирал намайг та түр гарч байгаа ч гэсэн. Гараад нэг минут ч болоогүй. Ороод ирсэн чи нөгөө охин усны нэмс юуныхаа усны халчварыг гаргацсан. Нэмс арчсан зогсож байна. Тэгээ нөгөө захирал нөгөө мөнгөийг аваад заа маа янзлаад ирэхэд үгээ явууллаа. Тэр гараа явуулчихлаа. Тэнгүүд нөгөө ч намайг сонирхож. Та юу гэдэг? Би төгс курсаа оюутан энд байдаг Монголоос ирсэн гэдэг. Гэхдээ тэгээд энэ хүн яасан бэ гэсэн чинь та их сайн хүн байна. Үнэхээр мөнгө дутаацсан байна. Тэг яасан гэсэн чинь. Өчигдөр кассанд 9 нөгөө 8100 марк тутсан шүү дээ. Мөнгө дутангууд нь аварга залгаад. Тэг аав нь халамжаасаа 8100 марк аваад нөгөөд хийцэн байна гэж. Сайн төв шүү. Тэгэл би байж суугаал нөгөөтөө буугаад байж хоор нөгөө эмхтэй буцаад аваад орж ирэл надад та гар 900 марканд би гар 9 зурлаа. Жинхэнэ капитан зүүн тий. Капитан. Тэгэл нөгөө чи надад маа танд баярлаа гэд мөнгө өгч. Юу мөнгө гэсэн чи танд баярлаа. 2000 марк таав. Гэсэн чи үгүй би авахгүй. Дарга нь тэгж байна. Та ийм том буян болсон юм чинь таавал та. Үгүй би авахгүй. Над өөр санал байна. Гэхдээ би одоо хүртэл итгэлтэй байдаг. Тэр сандыг би хэлээгүй надад цахиусан тэнгэр тусалсан байх гэж боддог. Манай казагууд хэлдгийг Ата-Баба марва голдаа гэж бид ярих дуртай өвдөцийн одоо сүнс нь өршөөх болтугай туслах болт байнга өрөөдөгтэй бид нар тусалсан байх гэж боддог. Ягаад гэсэн чинь би тэр тийм хэлэх надад тухайн байгаагүй. Юу гэж хэлсэн гэж? Над өөр санал байна гэсэн. Ямар санал байна? Энэ эмхтэйг та гаргачих гэсэн. Нөгөө эмхтэйг чаржлыг хийж явуулчлаа. Биш хоёулаа бизнес хийдэх үү гэсэн. Банкны захирал. За банкны захиралтай. Ямар бизнес? 2 сарын дараа 2 маа нэгдэн мөнгөний реформ хийн. Хоёулаа бизнес хийсэн. Ямар бизнес? Жуулчд ингээд өргөл авч ирдэг. Би жуулчдаас 50 мөнгөөр авдаг. Бид тэр чи Монгол биш тэнд байгаа тэр цоц орны бүх хүмүүс хийж байгаа. Хэдэн 100 хүн хийж, хэдэн мянган хүн хийж байгаа. Банкуд өргөлөөр дүүрч сүүдэнд зарим банкуудыг хаагаад эхэлсэн өргөл авахгүй. Тийм үү байхгүй. Тэгсэн чи ямар бизнес би хэлж байна. Өргөлийг би 50 мөнгөөр авдаг. 3 маркаар сольдог. Надад байгаа бэрхшээл юу гэхээр энэ одоо ингээд 30 рубль болгонд паспорт хэрэгтэй 30 рубль болгонд декларац ядарга. Миний үүрэг юу юм гэж. Таны үүрэг тэр эмхтэд надаас ямар ч декларацгүй паспорт зүгээр соёлоод өгчгөө эхэлчих. Тэгээд болоо. Рублийн тоо хэмжээ хамаагүй зөө. Тэгсэн чи нөгөө төхөөрхий. Тэгэхий би танд туслая гэж. Тэнгүүт нь юу яасан? Нөгөө эмхтэйг дуудаад энэ хүн танд туссан юм чинь та туслах уу туслая дарга. Тэгвэл энэ хүний өргөлийг ямар ч өчиг баримтгүй паспорт нэхгүйгээр ингээд соёлоороо. За тийг хийсэн. Би оройн
ширээн дээр 120 мянган марктай суужсэн. 120 мянга. Хэрвээ би урд нь тэр охины хөөрхийг уйлуулад тэр 9 мянган маркийг авсан байсан бол тэнд нэг хүүхд уйлаад өнгөрөх үз би тэрийг тэгээ шунаад авсан бол юу болох вэ? Гэтэл бурхан надад тэгж шиг харилсан. Тэгээд геометрийн прогрессор мөнгө өссөн. Шууд тийш. Гэтэл би сүүл сонссон манай оюутнууд эцсийн мөч хүртэл паспортаар сольсон юм байл. Та бол арын хаалга хэрэгэлсэн байна шүү дээ. За энэ бол одоо бурханы шиг бизнес ч гэхүүдээ одоо овсгаач гэхүүдээ мэдэхгүй. Өдөр банкны захиралтай өөдөөсөө хараа сууж хат тэрхэн зур одоо тэр санаа яаж орж ирв? Би тэрийг би зарим найзууд хэлдэг. Энэ бол бурханы их шиг байсан. Би их бурханлаг хүн учраас энэ бол үнэхээр одоо сахиусан тэнгэр монголоор ярих юм бол казакаар ярих юм бол одоо өвд эцсийн Ата-Баба амсдаг 10 баг голдоод гэдэг чинь эндээ ер нь бол. Одоо нэг өдрийн дотор 120 мянган марк хийсэн. Одоо ерөнхийдөө 2 сар дотор бол 1 сая гаруй хийсэн. Сая марк уу? Сая марк хийсэн. Сая марк чинь одоо тухайн долларын ханшаар хийдэг байх уу? Төгрөгийн ханшаар 1 төгрөг 30 мянга, сая 300 мянган төгрөг 90 оны Монголын. 90 оны сая 300 мянган төгрөг. Тий. Дараа нөгөө мөнгө соёлох болсон. 7 сарын 2-оос өмнө гал дээр мөнгө байлгаж болохгүй. Бүх мөнгийг банкнд тараас хийх ёстой. Тэгээ би тэр мөнгөө нэг оюутан хүн чинь бас жоох айгаад энэ чинь ямар их мөнгөтэйгээд намайг шалгадаг юм болов гээд 24 банкар тараас. Тэр мөнгө. Тэгээд 7 сарын 3-ны өдөр нөгөө мөнгөө цуглуулж авахдаа та ямар байлууд авах уу гэсэн би дандаа доллар уулгаад авсан. Тэгсэн тэр хэдэн төгрөг доллар болсон гэж 370 мянган доллар болсон. Пэх 90 оны. Тий. 90 оны 370 мянган доллар. За ингээ сургуулаа төгсцөө. 370 мянган доллартай болцсон. За одоо Германаас нааш их орон руу ирнэ гэж. Тий. Тэгээд тэр үед мод байсан. Нөгөө нэг Германы бараач хямдарсан байсан. Тэр үеийн одоо оюутан залуучуудын мод нөгөө нэг үнэтэй мебель, нөгөө ормор дэвсгэр тэгээд хувцас олон жил өмсөх хувцас хунаар авдаг. Бараг 5-10 жилээр өмсөх хувцас хунаар авдаг. 20 тонны нэг кантинаар аваад тэрэндээ нөгөө бараг 100 мянган доллар юм тэгээ зарлагдсан дөө. Тэгээд тэр Европоор нэг тэнж юм хүмүүс нүдтэй хэлээд. Тэгээд би их орон руугаа буцахдаа Берлинээс Москва хүртэл нэг купе. Москвагаас Улаанбаатар хүртэл нэг купе дотор нөгөө бүх хүнтэй цэнтэй камер одоо компьютер байдаг тухайн үе. Би авч явсан. Тэгээ ирэхэд би 270 мянган доллар Орос Брестийн хил дээр декларацанд бичсэн. Би энэ даваа явуулсан. Тэгсэн чи тэр 270 мянган долларыг тэр хил гайлынхан бүр цэргийнхэн хилийнхэн хүртэл ээж хамт тоолоод нөгөө мөнгө чинь. Тэгээд надаас татвар авна гэдэг. Нэрээ 270 мянга байгаа мөнгө тоолж байгаа юм уу? Тоолж. Энэ бол одоо бас сайн төв шүү. Тэгээд надаас татвар авна гэдэг. Ямар татвар авах гэдэг гэсэн. Таны авч явж байгаа бараан татвар авна. Ямар татвар? Реэкспортын татвар. Хэдий 3200 доллар. Би өгөхгүй. Тэгвэл таныг буулгана. Баахан хууль гаргаж ирээд үзүүл. Авч үлдэнэ. За яаш. Тэг би мөнгө яаж авах юм? Та наушкаар гарахтаа энэ квитанцаа үзүүлээд авчих. За гээд 3200 доллар төлөөд тэгээд би явсан. Оросд Москвад тэр нэг буудал барьж хат бас нэг 90 он ч хэцүү шүү дээ. Бас нэг ихнэр нөхөр хоёр нэг ядарсан нэг нөхрөө бас трилаж аавны тэргээд мөнгө авах удаа бурханаад бэлгэлсэн юмыг би харуулдаг ах юм байсан гоо тэгэл. Тэгээ тэр хэддээ туслаад ингээд явсаар байгаад наушгт ирээд. Наушгт ирээд хамгийн түрүүнд али би 3200 доллар авъя капитан заагаад ирсэн. Нөгөө миний үлдсэн мөнгийг дахиад тоолсон. Тэгэнгүүтээ Орос над тэгж байгаа юм. Энд чиний 3200 доллар битгий хэл гайдын хүн хэлж байгаа. Нэг цент байхгүй. Чамд өгөх гэж. Юу яриад байгаа юм бэ? Би бүх бараа маань байна. Реэкспорт гэсэн. Одоо миний мөнгө үгүй тэгжэл богоон хөтлөө явууллаа. Шүүлүүлээ хөтлөө явуулсан. Орос орон Оросын засгийн газар надад 3200 долларын өртөө. 90 оны. Тийм байна, тийм ээ. Сайн гэлчгтэйхэн мөнгөтэй хүн ингээл Монголд ирсэн байдаг юм байжээ. За тэгээ энэ талаар хоёлаа ярина. Энэ нийгэмд маань стресс гэж зүйл байна. Ер нь хэрэг стрессэнд орж ин та. За яг уу ер нь стрессэнд орохгүй хүн гэж байхгүй л да. Ордог. Гэхдээ хэр их орох уу, бага орох уу гэдгээс бүх юм шалтгаална. Би ном зохиол янз бүрийн их уншдаг. Ер нь хүн бол 70 наслсан ч 100 наслсан ч огт өвдөхгүй байжгаад хорвоогоос явж болдгийм байна. Онлын хувьд. Тэгэхээр хүн өвддөг, өвчин тусдаг. Тэр тусч байгаа өвчний шинжлэх ухаан тогтоосон байна. Одоо 50-аас 60% стрессээс болдог гэж. Хавдрууд ялангуяа стресс болдог. За нэг 10-20% хоолноос болдог. За бус нөхөлгөөнөөс болдог гэх мэтлэнгээр. Тэгэхээр стресст орохгүй байх ёстой юм байна хүн. Би бол мэдээж стресст орно. Гэхдээ би найз нөхөд хамаатан садан гэр бүлийн хүмүүстэй харьцуулахад би бол харьцангуй бага ордог.
За яг стресст орох юм бол тэрийг нэг домбрын сайхан аялга өрөөнд орж байгаад нэг хэд балбал эсвэл нэг гитар сайхан тоглож ганц нэг аав ээжийн тухай дуудуулаад тэгээд нэг стресс маань байхгүй ч. Та ер нь ямар зон чанартай хүн юм болоо? За би одоо өөрийгөө маш шудраг хүн гэж боддог. Шудраг. Яагаад тэгж боддог вэ гэхээр хүүхд ахуй цагаас дандаа нэг сул дорой ядарсан хүмүүсийн тал зогсож одоо тухайн үед атманууд гэдэг тэд нарт их хэрүүл хийсэндээ, эрнэгч одоо хэрүүл хийсэндээ. Тэгэхээр би харьцангуй шудраг гэж боддог. Шудраг хүн гэж боддог. Хэрвээ хүний даралтыг хэмждэг шиг шинэ тухайн хожим бүтээх ах уу? Шудраг энэ хүн хэр шудраг вэ гэж хэмждэг тийм аппарат зохион бүтээчих юм бол за би ер нь бол айрагдсан шүү Монгол орондоо бол би тийм итгэлтэй байдаг. Согтууруулах хундааны хувьд за согтууруулах хундаа гэдэг бол манай монголчууд маань одоо эдээ будааны эдээ ээж гэдэг хүндэлдэг одоо хүндэлдэг ийм одоо хүндтэй эдээ. За би өөр одоо лалын шашнтын хувьд манай шашны одоо нөхдүүд бол хэрэглэх ёсгүй, тогт хэрэглэхгүй. Гэтэ яг вэ энэ сүүлийн залуучууд одоо бас энэ ёс шайгийг дагаад бас хэрэглэж байгаа нөхдүүд мэдээж бол байгаа. Гэхдээ согтууруулах хундааг бол хэтрүүлж хэрэглэж болохгүй. Хэтрүүлэх юм бол одоо маш аюултай согтууруулах хундаанаас хэтрүүлснээс болоод ямар олон хүн гэр бүл салж байна, ямар олон хүүхэд өнчирч байна, ямар олон хүн одоо аавын хаалга татж байна. Тийм ээ. Энэ бол хэтрүүлэхээр маш хэцүү. Хоол хүртэл хэтрүүл одоо хүн хорлог болдог шүү дээ. Тэгэхээр согтууруулах хундааны буруу юм гэж юу аах вэ? Хэрэглэж байгаа хүмүүст нь л буруу байдаг юм шиг. Таны хувьд бол хэрэглэхгүй. Би залуу наснда яг хөө нэг эдэр үедээ 30 40 насны үедээ хэрэгжилж байсан амсч үзсэн. Одоо бол би явуулгүй л яг хөө тийм ээ. Одоо бол олон жил болж байна юм бол тэгт. Таны хамгийн үнэт зүйл юу вэ? За миний үнэт зүйл бол мэдээж хүнд бол үнэт зүйл их олон байгаа л да. За ер нь бол том хэмжээнд ярих юм бол эх орон бол одоо хүний хамгийн үнэт зүйл шүү дээ. Эх орон гэдэг бол хамгийн том үнэт зүйл. Удаахан үнэт зүйлгүй л одоо гэр бүл маань. Гэхдээ эх оронгүй бол тэгээд одоо яах юм? Гэр бүл эх оронтой байж ижил бид нар чинь сайхан гэр бүлтэй ингээл гоё байж шүү дээ. Тэгэхээр гэр бүл гэдэг бол энэ хорвоод хүн болж мэдлсэний одоо бурхнаас өгсөн том бэлэг гэдэг хүүхдүүд маань. Одоо хүний сайн хань ижил гэдэг бол маш том үлж баршгүй ирдэ шүү дээ. Хүн энэ амьдралдаа яаж явах нь юунаас шалтгаалах вэ? За бид хувь заяа гэж ярьдаг. Заяа төөрөгч гэж ярьдаг. Одоо сүүлд одоо үүлийн үрийн хууль гэж яриад байгаа. Өмнөх насны одоо урд насны энэ насны гэж. Би энэ бүхэнтэй санал нэг байдаг. Тэр бол нөлөөлдөг байх. Ерөнхийдөө хүнээс өөрөөс нэг шалтгаалдаг гэж боддог. За хүүхд ахуй цаг бол одоо ямар нэгэн эцгийн халамжин доор ах эгч нарын халамжин доор яваад өнгөрдөг. Цаана одоо сахиусан тэнгэр одоо бурхан тэнгэр хамгаалж явдаг байх. За эдгээр насандаа ирлээ өөрийгөө хамгаалаа. Ялангуяа одоо насанд хүрлээ хэнийг харж өөрийгөө хамгаалж өөрийгөө хувь заяагаа өөрөө шийдэж явах хэрэгтэй. Гэхдээ нэг юмнаас шалтгаалдаг. Хүний зүрх сэтгэлээс хүний хувь заяа маш их шалтгаалдаг. Ариун цагаан зүрх сэтгэлтэй байх юм бол шудраг байж чадах юм бол ямар ч хэцүү үед тийм байж чадах юм бол эргэж тэр бол буян болж ирдэг. Нүгэл баах их хэрэгтэй. Танд таагүй хүмүүс ер нь хэр олон байдаг болоо? Мэдээж таагүй хүмүүс гэдэг чинь таньдаг хүмүүс дотроос л төрнө. Огт танихгүй хүнд таагүй байна гэж баг байхгүй шүү дээ. Танихгүй юм чинь. Танихгүй юм чинь. Тэгээ хүний амар дамжаад тэр ийм гэж ярьдаг хүмүүс байдаг л дээ. Гэхдээ яг үндсэндээ бол таньдаг найз нөхөд хамаатан садан хөрөөл дотроос таагүй гэж л асуудал гарч ирнэ шүү дээ. Тэгэхээр тэрэн дотроос мэдээж хин нэг нь буян үлдээд одоо дандаа сайн сайхны хийгээ яваад байвал тэр хүмүүс нь мэдээж таал хандж байгаа. Заримдаа одоо зарим хүн тусалж чадахгүй үе байна. Мэдээж заримдаа хүний итгэл алдах хүний одоо амьдрал хойно итгэл алдах үе байна. Тэм хүмүүс нь таагүй л байгаа шүү дээ мэдээж. Гэхдээ би хувь хүнийхээ хувьд боддгийг. Миний амьдралын хүрээл дотор миний надад таагүй хүмүүсийн тоо бол ямар ч байсан намайг одоо хүндэлдэг хүмүүсээс бол бага байгаа гэдэгт би итгэлтэй байдаг. Би олон найз нөхөдтэй. Таны анхны цалин хэдэн төгрөг байсан бэ? Тэр мөнгөө яаж үрж исэн бол? За энэ цалин гэх юм бол бид нар нэг заавал насанд хүрсэн одоо ажилд орсон цалин яриад байдаг. Би 3 хувааж ярмаар байна л да гинт ингээд санагчлаа. Би хүүхд ахуй цагта 12 настай анхны цалин авсан. Тэр үед нөгөө манай ховд чинь хар ус нуурын хаяанд дэр сургадаг. Манай аав чинь хадлангаа хатахтаа нөгөө тэндээс нэг 1000 шүүрний одоо дэрсэн шүүрний
дэрс хадж авдаг. Тэгээ би 12 настад анх ингээд аав намайг заагаад за чи дэрсэн шүүр цохоо сур гээд. Тэгээ би дэрсэн шүүр цохоо сураад нэг шүүр 5 төгрөг. Тэгээ би нэг хасан өдөр аав над тэгж за чи өндөр 10 шүүр цохоо шүү. Тэгээ 5 төгрөгийг би чамд өгнө гэж. Тэгээ би тэр өдөр нэг 5 10 шүүр оролцсоор байгаад янзын гоё болсон. Тэгээ бүтэн сайн өдөр аваач тэр 5 шүүрээ зараад аав над 5 төгрөг өгсөн. Тэр миний хүүхд ахуй цаг анхны цайлан байсан. Тэгээ би тэргээр тухайн үед шивууга гарцсан байсан намар цаг. Тэгэл би юу яасан? Хавдыгаа шивууга гэдэг тэгээд дууссан. Дараа нь сурагч ахуй цагийн цайлан гэх юм бол 8 дугаар ангийн 100 ховд одоо тэр талын хашааны цагаан дэлгүүр гэдэг нэг дэлгүүр байдаг. Тэрний тэр зүүн алга гэдэг тэр Казахын хорол руу харсан тэр хэсэг 18 м 64-ийн ханыг би 1 сар 20 хоног зуны амралтаар өрсөн. Тэгээ 960 төгрөгийн цайл авсан. Их халуун өдөр байсан. Тэр талааш амар хална. Тэгээ тэргээрээ би яг хөө дүү нартаа бас нэг хичээлийн хэрэглэн тэр аваад тэр их мөнгө 960 төгрөг. Дараа нь яг сургуулаа төгсөж ирээд авсан одоо анхны цайлан манайхны ойлголтоор авдаг анхны цайлан гэх юм бол би мэдээлэл техникийн үндэсний төвд эдийн шинжилгээний ажилтнаар орсон. Миний анхны дарга захирал бол одоо улсын их хурлын гишүүн асан ногоон намын одоо дарга байсан инх батгой байсан. Одоо их хурлын гишүүн ундрмаагаа бит хоёр нэг өрөөнд суудаг байсан. Тэгэхэд би анхны цайлан 800 төгрөг аваад тэгээ би анхны цайлангаараа том ихчтэй булган захта пальто авч өгөөд ихчигээ баярлуулчихсан. Ээж маань угаасаа байхгүйсэн учраас миний ээж оронд ээж байсан. Дэх үе чинь эмгтээч бол булган захта пальто өмсдөг байсан шүү дээ, тийм ээ. Захан дээрээ нэг жижигхэн булах та тэгээ. Энэ улс төрч хүнийг та ямар хүн байгаасаа гэж боддог вэ? Би урд нь тэгж боддог байсан. Хүүхд байхдын дарнаар бол өстой мундаг улсууд. Бидний одоо энэ ард түмнээ одоо улс орноо одоо нойр нөхөрдөг байх. Өглөө 5 цагт босчаал би нэг хичээл хийдэг шиг. Би нэг хичээл хийгээ сууж байхдаа тэгж боддог байсан. Эднэр өстой өглөө босчаал ард түмнээ яах вэ? Яаж улс орноо гэж үлдэх үү боддог байх гэж дандаа боддог байсан. Бүр шин зүрхнээсээ шүү. Тэгээ хожимын ус төрийг хараад исэн чинь юу болцсон. Тэр гайхаад байгаа. Тэгдэм биш үү? Одоо мэдхгүй артуу мэддэг тэгдэг. Тэгэхээр ус төрчгүй ямар байх ёстой вэ гэхээр би хамгийн түрүүнд дээр нь шудраг байх ёстой гэж боддог. Ус төрч хүн бол нэгдүгээр маш шудраг байх ёстой. Бочтой хандах ёстой асуудалд. Харийг хар цагааныг цагаанаар хандах ёстой. Чадах юм амлах ёстой. Амлсан бол хийх хэрэгтэй. Чадахгүй амлаж ирсэнд орхно. Үннээ хэлж ирсэн дээр. Тэгээд бас нэг маш одоо чухал чанар нь маш хүнлэг байх ёстой. Хүнлэг. Тусч. Гэтэ хүнлэг чанарыг хүн эзэмшдэг юм шиг байлээ. Эцгийх өвдөцөөс өвлөн төрдөг юм шиг байлаа. Тэгэхээс биш хүнлэг бус нэг нөхөр гинт хүнлэг болно гэж хорвоод байдгүй юм шиг байлаа. За энэ чанаруудыг эзэмшиж ижил одоо тэгээ устарч болно да. Та хэдэн наснда өөрийгөө би гэдэг бие хүнээ ер нь мэдэрч эхэлсэн бэ? За ер нь бол би гэдэг бие хүнийг мэдрэх гэдэг чинь өөрийгөө таних гэж би ойлгож байна. Өөрийгөө таних. Тэгэхээр хүн бол хамгийн түрүүнд өөрийгөө таних хэрэгтэй юм шиг байна. Өөрийгөө танихгүй хүн бусдыг танихгүй. Гэтэл хүн бол дандаа гадагшааж эхэлдэг. Тэр тийм, энэ юм, тэр баян, тэр ядуу, тэр боловсралтай, тэр боловсралгүй, тэр ингэж. Шувт гадагшаага ингэж эхэлж байдаг. Нийгэм хараад байна. Хүн өөрлөгөө чиглэх хэрэгтэй юм шиг байна. Хүн хизээ өөрлөгөө чиглэж дотоод биетэйгээ ярьж эхэлнэ. Би хэн бэ гэдгийг мэдэрч эхэлнэ. Энэ үеэс хүн өөрийгөө таньж эхэлдэг гэж ойлгож байна. Тэгэхээр би хэдийн гэж хандж эхэлсэн бэ гэхээр саяхуу 50 настай. 50 настайгаас л би өөрийгөө таньж эхэлж байна. Тэгэхээр би өнөөдрийн байдлаар энэ ертөнцид миний хамгийн сайн таних хүн бол би өөрөө. Би өшөө сайн таних гэж хичээж байгаа. Таны амьдралдаа тохиолдож байсан хамгийн тийм ичмэр явдал юу байв? За, ичмэр явдал мэдээж олон тохиолдсон байх. Нэг сони юм санаанд ороод ирлээ. Би тэр жил нэг Герман Монголын хамтарсан компани байгуулах болоод тэгээд нэг Германы нэг мундаг хүнийг Монголд орж ирүүлээд нэг удаа ирээд буцсан дараа нь хоёр дахь ирлээ. Тэгээд хоёр дахь ирээд би тэгээд тэр хүнийг мэдээж урьдсан болохоор би тэр үе чинь нөгөө их Монгол цэрхийн наадл их Монгол гэдэг эстра. Энэ чинь одоо шилдэг нь байлаа баг. Тэрэнд очиж ороод би тэр хүнтэй хамт суулаа. Би дайлж байгаа тэр хүнийг. Тэгээд тэр үе чинь мөнгө болоо их меня карманы 300-аад мянган төгрөг байсан. Тэр бол хангалттай байсан бит шүү дээ.
Тэгээ хоёлаа суулаа, идэж уулаа, ганц нэг пи уулаа. Тэгээ би курткаа сандлын харталд үлгэцсэн. Тэгэл тэрнтэй ярьж сууж агаад би нэг удаа нэг ингээм анзаархад миний ард нэг 2 охин суужсэн. Тэгэл бид баахан суугаад бизнесээ ярьлаа. Тэгээд үйлчлэг шиг дуудаад тооцоо хийх гээд би ингээд төрч байхгүй камер дотор. Ийхүү. Тэгээ би нөгөө урцсан байгаа том бизнесмен хүн. Би сонир болцсон. Үш ямар сони юм бэ? Кармаас төрч алга ба шүү дээ. Би яаж мэддэг. Хулгайлцсан ба шүү дээ төрч чинь. Аргашаас нөгөө 2 охин байхгүй. Чинь ямар 2 охин сууж ийсэн. Мэдхгүй наа чи би анзаараагүй. Та тэгээд тэр үлгэрт төлөхгүй яасан хувцаа. Тэр чи камер байхгүй. Гэрмэ яасан гэж байна. Хэлий хэлж чаддаг. За уучлаарай. Ингээд карманд бас төрчиг алчиж наад 2 охин суужсан авчиж. Чи төлчих. Би та төлчих. Би маргааш танд өгье. Гэсэн чи нөгөөд чи өрхий. Тэгээ төлчлөө. Амар ичсэн. Одоо ичсэн байж байгаа шүү дээ. Гэтэл бүр ичих юм болсон. Юу болсон гэж. Тэгээ би уурч хүрээд ичээд одоо тэр байхгүйсэн бол хэрэлд байр санагдчихэв. Тэгээд куртк аваад өмсөд би ч нөгөө нэг Европ соёлоор сандлаа заавал урагшин шахдаг ширээ рүүгээ босоо явахдаа урагшин шахсан чинь сандалдор миний төрөвч хөвтөж байна. Хөөс. Хүүшээ миний төрөвч хөвтөж байна. Ястаа уучлаарай гэд нөгөөөр мод төрөвч аваад харсан чи дотор нь юу ч байхгүй. Өөхөөс. Бүр байхгүй. Тэнгүүт нь үгүй бас аваа шүү дээ өөрхий. Тухтаа үтсэн байгаа. Мөнгөний аваад дотор нь нэрэг нэмлэх байгаа, жолоо нэмлэх байгаа. Төрөвчийг сандалаар хачаа аваад өгсөн байгаа шүү. Бас өрөөдсөн юм шүү. Угаас болоо шүү дээ өргөдөө тэрийг арга явцсан. Тэгэхэд бол айхтар ичсэн шүү би. Энд одоо ичихч багдмар асуудал байна да. Таны аав ээжийн захиж хэлж байсан сургаалаас ямар сургаал нь хамгийн сайхан нь одоо хүртэл та санаж бодож явдаг вэ? Ер нь энэ казак хүмүүс үр хүүхдтэй юу гэж захиж хэлж сургаж үлдээдэг. Бид казах монголчууд одоо сүүлийн хэдэн мянган жил хамт цуг зовлон жарлаа хуваалцаж байгаа нүүдэлчтэй. Дэлхийн хамгийн сүүлж байгаа нүүдэлчтэй. Бид нарыг одоо ер нь бол түүх холдуулсан. Чигс хаан үед бид нар чи хөх тэнгэрээ шүтдэг байсан юм байл шүү дээ. Казакууд одоо манг хөх тангирам гэдэг. Мөнхийн хөх тэнгэр. Тэр үед ч одоо хоорондоо ямар ч орчуулагчгүй ярьдаг байсан юм шүү. Тэгээд сүүлд нь яг хөө те 350 жилийн өмнө монголчууд мань шарын шашинд ишин бодлогоор оруулсан үндсэндээ казакуудыг тийшээ одоо лалын шашинд 500 жилийн өмнө оруулсан ингээд шашнаараа тусгаарлагдаад ингээд түүх холдоод сүүлд нь хоёр том орны геополитикоор ингээд холдуулаад шууд хил залгаа Казахстан Монгол хоёр их ч одоо хил залгаа бус болгоо ажиллаа шүү дээ. Яагаад энийг хэлж байгаа юм бэхээр бид нарт ижил төстэй юм зөндөө байгаа. Бидний ёс заншил адилхан. Казах монголчуудын Монгол ард түмний хэрэгэлдэг зүр цэцэн үг цэрлэх ёсон за баг 100 адилхан. Тэгээ бидний казах монгол ялгаа байхгүй үүдээчийн сургамж нь яг адилхан. Монголчууд хүүхдүүдээ юу сургуудын казакууд яг тэг сургадаг. Гэхдээ аав ээж хоёрын маань надад сэтгэл зүрхэнд үлдсэн юу вэ гэхээр аав маань тэгж ярих дуртай хүн байсан. Маш шудраг хүн байсан. Хулгай хийж болохгүй. Их хулгай, баг хулгай гэж байхгүй. Живэрсэн хадаас хулгайлсан ч хулгай. Худал хийж болохгүй. За энэ хөрхийн нэг бахан хэмжээний худлаа хийж чинь том худал хийчлээ гэж тийм ойлголт байхгүй. Худал хийсэн бол хизээч энэс хол яваараа минийх үү гэж сургадаг байсан. Ээж маань нэг үгийг хэлэх дуртай байсан. Эр хүн бол үг дааж сурах хэрэгтэй минийх үү. Эр хүн үг дааж сурах хэрэгтэй. Бархтаа үгийг тоодог үг өнгөрөөс сураараа минийх үү гэж сургадаг байсан. Энэ хоёр нь санаанд орж ин да. Ер нь та хэр ачлалтай хүү байв? Эцэг ихээ ачиг хариулах гэж ярьдаг шүү дээ. За ер нь бол хүн эцгийнхээ ачиг хариулж чаддаг юм уу? Хорвоод эцгийнхээ ачиг хариулсан хүн ер нь байдаг юм уу? Хитэж байхгүй байх. Эцгийнхээ зовлонг хүн өөрөө эцгийнх болцоход яг эдэлдэг юм бэл. Тэр аав ээжийнхээ тулсан амьдралыг эдгээр насанд нь тулсан амьдралыг эдгээр насанд эдэлнэ, өтөл насанд нь тулсан амьдралыг өтөл насандаа эдэлнэ. Гэхдээ би тухайн үеийн хүүхдүүдийн адилаар мотлог энэ хаглаад өгчин, ус ааз өчин, гэр орноо цэвэрлэгэд нэг жоохон тусалчин, мал хоёр өхөр саагаад сүүгийн хөрх амтан сүйдэ цагаа удаг тэрэнд тусчихна. Тэр бүхэн бол одоо миний үүрэг байсан, тус биш л дээ. Тэгээ би 90 онд нөгөө ээжийг юу яалаа. Өстө нэг баярлуулъя гэд төсөж жилээ. Германоос ирдэг жилээ. Ирдэг жилээ.
Урд нь би нөгөө нэг том баян оюутан байгаагүй нь ажиллаж мажлал муу ээжигээ тухайн үеийн нэг цоохор алчуугаар Оросын нэг казакны нэг томоо цоохор алчуур нэг 4-5-ыг авчирна, ээж дөгн, ээж найз хүүхдүүдтэй бэлгэлнэ, том бэлэг байлаа. Ирчүүдэд нэг Германы хутга авчираад өгчин хөзөр авчирж өгнө. Том бэлэг. Одоо хөзөр хог цаас биш. Тэр үед нэг хөзөр авчирж өгнө 10-20 хөзөр тэрийг чи хэдэн жил тоглоно хөрх юмд. Тэгээд би нөгөө нэг алдартай 8-ыг хийгээд саятан болчоод бурхны вэлэр. Тэгээд тэр дэлгүүрээс ээжигээ баярлуулъя гэж томоо чимдаа аваад тэр нь хэдэн жил өмсөх хувцсыг аваад. Өвөл зуны. Тэгээд нэг алтан нэг алтан бөгж аваад. Ээжтэй. Тэгээд ирлээ Монголдо. Ирээд миний зартгаах их цайд нарын зүйл орлогчтойр байсан. 90 оны 10 сарын 3-нд ирсэн би. Тэгээ миний дүү Махбат гээд миний төрсөн дүү одоо энэ Монголд байгаа миний одоо хань болж байгаа ганц төшөг болж байгаа дүү маань цэрэгт байсан. Сонгоны 9-9 жаа байсан. 200 цэргийн жаа. Тэгээ би эренгүүд шууд вагоноос буунгуудаа маргааш нисэх билетийг өчүүлчихэд тэр үед ямар гар утас мулцах юм биш. Тэгээ би дүүгээ очиж чөлөөгөөр аваад застгаахынд очиж хоний гэж төлүүлээд цэргийн анги таксивэрээ дахиад очсон. Тэгсэн чинь Невалан тэгж гин Махбат жаатаа уулзъя гэсэн чинь Махбат халагдцсан гинэ. Зөө. Яагаад энэ чинь сэрэг халагдаагүй шүү дээ гэсэн чинь ээж нь нас барцсан. Ээж нас бараад халагдцсан шүү дээ гэж. Тэгсэн чинь би маш их байдал ирсэн. Тэгээд үнэмшөөг байхгүй би. Тэгээд даргын дууд гэдэгс дараа нь гараад ирсэн. Төвчлээ. Тэгээ муу ээж маань юу дарга нэгээд над хэлж чинь ингээд ээж нэнгөр халагдчихсан шүү. Тэгээд хуцаанаас өмнө халагдчих. Зартгаах хилээ халагдуулчих. Тэгээ би зартгаахыг хайж их тэнгэрийн амд руу очсон нэг хармаашаа хүрээд ирлээ. Би Невал оруулдаг үжижүүрэн тэгээд зартгаахыг хөлөөгөө зогсчихсэн чинь нэг хармааш хэрэг зогслоо. Сайд нарын зүйл орлогчдоор том хүн байхгүй юу? Тэг машинаас буугаад ирсэн намайг хараад бүгдээр уйлж унжаад шоконд ороод тэгээ би ээжигээ халтцсан. Тэгээд нөгөө ачийн хариулах гэж байгаа царай баах юм аваад. Тэгээ ховдод очиод нөгөө яг уу уйлж унжаад тэгэл тэгж ээжийг алтсан. Дараа нөгөө чимданта хувцас сунар ил материал юу юм тэгээ муу ээжд мэн заяагдсангүй. Би ч нэг 3 ихчтэй нэг охин дүүтэй тэд нарын дунд наваачиж төлхүүрийн тавиад ээж зориул авсан чинь ингээд заяагдсангүй та нар маань хувааж аваарай гэж хэлээл явсан. Тэгээ ачийг хариулах гэж байгаа нэг царайнд тэр. Тэгээ мөн ээжийг алдангуут би шоконд орцсон. За хүн заавал хөгшөж өгдөг юм байна. 57 настад ингээд явчт юм байна. Инфаркт болцсон зүрхний. Маавыгаа хайрлая да гэж аавда тэрнээс хойш чадхатахаараа туссан. Гэхдээ ачийг хариулж гэж юу ч байх уу? Тэрүүл бид эцэг ачийг хариулж барна ч гэж одоо юу байх вэ тийм ээ? Тий. Хүн хөтлөөс суралцсан гэж ярьдаг шүү дээ. Та ер нь юунд хамгийн ихээр суралцахыг хүсэж байна? Хүн бол эцсийн мөч амин гол нь тасраад баг одоо яг зүрхэн зогсох хүртэл суралцдаг гэж боддог би. Баг хөхөө хөвчихтаа хүртэл хүн алдаа гаргаж идэг. Хүн 5-3 тэгш биш. Ямагт алдаа гаргадаг. Тэгээд хүн хөтл гимшиж өнгөр самдуулаа хараад тэр үед ч гэсэн баг одоо хин нэгнээс уушлах гэж нэг чи өгөх гэж байгаа нас одоо өд болох гэж байгаа хүн одоо намайг уучлаарай би хин нэгний гомдож ирсэн бол уучлаарай гэж хэлдэг шүү дээ. Хүн чинь суралцж шүү дээ. Энэ хүн чинь өхийн өмнө уучлах гэж шүү дээ. Хатуу хэлэхэд. Тэгэхээр хүн өхөн хөтөл суралцдаг. А нөгөө талаар би одоо нас оройтсон ч гэсэн одоо суралцъя гэж нэг миний мөрөөдөл хүсэл байдаг. Би 10 жил нэг бага ингэ доомборны ганц нэг тоглож байгаад. Тэгээд орчихсон юм аа. Тэгээ би одоо саяхнаас нэг сүүлийн 1 жилээс ер нь энэ би чаддгүй юм яагаад цааш нь хөгжүүлж болдгүй. Гэт би интернетээр доомбор сурч байгаа. Тэгээд казакийн шилдэг одоо мундаг мэрэгжлийн доомборчдын тоглодог нэг 10 ай сурна гэж зорилго тавьсан байгаа. Би 5 дахь дээр нь явж. Өөч казак хүн болон доомбор тоглоод идэг юм биш юм уу? Яг холонхон тоглоно. Гэхдээ мэрэгжлийн төвшин тоглоно гэдэг бол бас хэрэгт авьяас. Та бол бүр мэрэгжлийн төвшин гэж байна. 100 асуулт нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Ата-Баба компани ерөнхий захирал Каснайн Ханагат хүрэлцэн ирж оролцож байгаа. Бидний амьдарч байгаа нийгэм биш үү? Энэ нийгэмд болохгүй бүтэхгүй их л олон асуудлууд байгаа. Таны харж байгаагаар бид ер нь юунаас эхлэх ёстой вэ? Нийгэмд болж бүтэхгүй байгаа асуудал гэхээр нийгэм гэдэг бол тодорхой нэг үндэстэн нэг газар нутагтаа улс гэдэг бол нэгэн хязгаартай газар нутагтаа үндэстэн амьдарч байгаа. Тэгээд тэр нийгэм гэж байгаа тийм. Тэгэхээр нийгэм болж бүтэхгүй байгаа асуудал гэдэг бол нийгмийн хөтлөгч хүчин
ард түмэн бол биш. Миний ойлголт. Суут хүмүүс, түүхэн хүмүүс. Тэр нийгмийн хэн авч яваад байгаа юм бэ? Ард түмний хэн залаад байгаа юм? Төр засаг гэж нэг субъект залаад байна. Авч яваад. Тэгэхээр болж бүтэхгүй байгаа асуудал нийгэмд байгаа бол эднэрийн буруу. Энэ удирдагч нарын буруу. Зөв авч явах ёстой, зөв заалах ёстой. Тэгэхээр нийгэмд болж бүтэхгүй байгаа асуудлыг өөрчлөх юм бол эднэр зөв байх ёстой. Зөв хүмүүс тэрийн толгойд удирдлагад байх ёстой. Ард түмэн зөв хүмүүсээ сонгох ёстой. Зөв хүмүүс улс орныг удирдах ёстой. Тэгэхээр энэ болж бүтэхгүй байгаа асуудлын ерөөсөө цаад үндэс нь тэн дээр очиж тогтож байгаа. Тэгэхээр хамгийн түрүүнд зөв хүмүүс тэнд очих хэрэгтэй. Жинхэнэ Монгол эр хүн гэж ямар хүнийг хэлэх вэ? За бидний монголчууд би ч одоо хар байгаас монголчуудын нод өссөн учраас маш их монгол ахын дүүстэй. Оросууд жишээлбэл жинхэнэ эр хүн хориг гэхээр мужик сказал, мужик сделал гэдэг багхгүй юу? Эр хүн хэлсэн бол хийн гэдэг багхгүй юу? Казахстанд бол тэр нөлөө бас их байдаг. Тэр утгаараа би хувьдаа эр хүнийг юу гэж хүнддэг вэ гэхээр би жоохон мужик талыг ер нь хүндэлдэг. Ягаад тэгэхээр за нэг шудраг, нэг ядарсан амтныг өмөөрдөг те, өмөөрч чаддаг. Шудраг бус шудраг хоёр үйл явц ингээд тэмцэлтжээвэл шудрагын талд зогсч чаддаг те. Нэг доожог ууг амт явж явах юм бол хөөрхийг бас нэг түшиж тулдаг те. Хамгийн гол нь тэр би чадлаараа ингээд нэг хэнийг зодж ингэх биш те. Ийм хүмүүс ядарсан ард түмэндээ тусалдаг. Ийм хүмүүсийг одоо жинхэнэ эр хүн гэж би бол үнэлнэ. Амьдрал гэж ер нь таныхаар юу вэ? За амьдрал бол хорвоод хүн болоод төрсөн юм чинь. Тодорхой орон зайд амьдраад тодорхой цаг хугацаанд хорвоогоос буцна. 70 наслах уу, 80 наслах уу, 90 наслах уу, 100 наслах уу хорвоогоос буцна. Энэ хооронд тохиолдож байгаа бүхэн амьдрал. Энэ хооронд тохиолдож байгаа сайн, муухай, уу гашуу, зовлон, жаргал юу вэ? Энэ бүхэн амьдрал. Энэ бол өөрөө гайхамшиг. Зөвхөн жаргалтай баяр баясгалан амьдрал гэж хэлж болохгүй шүү дээ. Амьдрал өөр юм. Энэ хооронд туулж өнгөрүүлж байгаа бүх зүйл амьдрал. Таныг нэг хүнд баярлалаа гэж хэлээч гэвэл та энийг сонгох. Хүний хань ижил гэдэг бол бас энэ хорвоод хүн болж мэдлчээд зовлон жаргалтай хуваалцж байгаа хүний хань ижил бас хөрхий. Манай Абай хэлсэн байдаг. Хүн өхөхөөс өмнө нэг өхөж үзэх хэрэгтэй гэж. Алдарт Абай. Адам өлмөй тур бүр өлүгээрэг. Тэг би нэг боддог гэсэн. Юу гэсэн юм. Хүн чинь ганц л хүн үстэй. Тэг нэг хүчээ дараа дахиад нэг өхөж үзэх боломжгүй шүү дээ. Боддог гэсэн чинь энэ бол эрчүүлэг асуулах юм байлээ шүү. Эрчүүлэг асуулна гэдэг чинь суу гэсэн газар суу босгосон газар. Амьдаар өгч ийн гэсэн үг. Тэгэхээр тэр хатуу үед найз нөхдийн чанар танигддаг, хүний одоо чанар танигддаг. Хамгийн хайрмаар санагдсан хүн хэн байсан гэж? Миний мөн эхнэр байсан шүү. Тэр зовлон жарлыг хуваалцаж, таарун цаас одоо хармалан тэрнийг хэдэн юм амттай үнэтэй цэнтэй юм аваач өгч тийм ээ. Ингэж тэгэхээр би одоо эхнэртэй маш баярлаа шүү. Баярлаа миний хань. Чамдаа маш хайртай шүү гэж хэлмээр байгаа. За эргээд нөгөө саятныхаа амьдрал руу орноо. За одоо та чинь $270 мянган доллартай болцсон. За нилээд цацчаал нэг 370 мянгаас цацчаал Монголд хүрээд ирсэн биз дээ. Ер нь юу хийв? Картын маргаанд орсон. Горил байхгүй. Дэлгүүрүүд хоох болсон. Гэхдээ ямар азар бурхан надад тэр мөнгийг хайрлсан. Тэгээд би нөгөө 25 настай нөгөө нүдний хор гарцсан мөнгө хараад тэгээч би ер нь хэд материал мөнгөний шунал огт байдгүй. Би бүр байлгыг гэж чаддгүй. Одоо ихнэр хүүхд ах トゥ хамаацаад наваагүй дандаа заагдаг. Чи одоо юу гэж. Ямар сони хүн бэ гэдэг. Бага юм хүнд өгчдөг юм сони хүн. Гэхдээ инглигээд яах юм тэгээ бурхан тэнгэр тусалж байгаа юм ч одоо тэгээ ялгаа юу байсан. Бурхан ирээд хүмүүс туслахыг үйл за би бурхан байна. Та нарт мөнгө хэрэгтэй юм аа гэхгүй шүү дээ. Хэн нэгэн хүнээр дамжуул тусалдаг юм байгаа үст. Тэгээд туслаа. Одоо хүн тусаа ярих муу л гинлээ. Гэтэ би туссан олон хүн туссан. Найз нөхд нэг нөхөр би нэг бизнес хиймээр ингэмээр төгөөр хэд хэрэгтэй маа за хий. Сүрд за муугаа мэдлээ дампуурлаа за баяр та. Тэгэл ингээл юм явсан багын найз зөндөө би. Тэгэл ах トゥ нар нөгөө гинт нүгэд 92 он болоод тэгээс гинт нөгөө казахуудын нүүдлэглээ. За. Тэгэл нөгөө ах トゥ нар чинь чаавас ээжийн талын 70-80 өрх, аавын талын бараг 70-80 өрх ховдос бүгд нөөц. Намайг чи явахгүй юу? Явахгүй. Гэхдээ чи тэгээ ах чаан чинь аав 90 та нар яагаад нүүж байгаа?
Үгүй энэ чи ингэнэ гэж байна. Наа чи одоо үндэстэн өөрийнхөө их оронд амьдрна гэж байна. Тим яриа гарсан байна. Монголда казахт Оросдо хятад амьдраад бүх үндэстэнүүд өөрийнх их оронд амьдрна гэж байна гэж байгаа юм чаа. Тийм байхгүй. Би явахгүй. Миний хорон Монгол, миний хорон Казахстан биш. Казахстан зүгээр казах үндэстэн. Тэгээ би явах шүү дээ. Тэгээд төрсөн нутаг ховдтоо. Би энд нэг зайшгүй хэлмээр санагдчих. Дараа нь би тэд нар нүгөө явцсан би гаргаж өгсөн. Солгоо зөв баруун солгоогоо цацсан нөгөө мөгийг чинь ах トゥ нарын хүүхдэд 10 өрбөл 20 өрбөл тэгээ найз нөхд энэ тэр тэгэл. Гэхдээ тэгэж тэр чих мөнгө байсан л да барагтаач тэгээд уусахгүй барагтаад тусгүй мөнгөлтөө нэ. Тоологч үлдэгдлийн тоологч байгаа шүү дээ. Хэд гарч байгаа аач мэдж байгаа байхгүй захаас наваа соёллоо аваачаад өгöd байгаа шүү дээ. Ер нь бол. Тэгээд юу яадгийг ховдод би дараа нь аав ээж нар нүүсний дараа нүгөө явцсан дараа би 92 оны дундуур очлоо. Осон чинь нэг ч хамаатай. Төрсөн их орон ховдод минь очих нэг ч хамаатай байхгүй. Тэг би зочдууд л очиж баярлалаа. Би энд нэг хүнд бас нэг баярлалснаа одоо хэлмээр санагдаад би гинт санаанд ороод ирсэн. Тэг би буудлын гадаа ингээд нэг сонирн болол те гэж одоо юу болчихваа те байхал. Нэг өсөнд одоо стресстэй ингээд байжсэн. Тэр буудлын анжин сүрэн гэж ихч байдгийг ховдынхаа андахгүй. Тэр буудлын эзэн ихч байдгийг хувийн зочдууд л тэр ихч намайг бол таньдгүй зүс мэднэ. Сайн миний дүүгээ тэглээ. Сайн байна. Чи хаа юу хийгээ явж байгаа? Ихч буудалд байрлсан байгаа гэсэн. Юу гэсэн яхаар чи буудалд байрлдیں۔ Ихч ах トゥ нар нүгөө явцсан. Тэгээд өөр хаана очих ч үлээ. Нүд манай рүүгээр ороод ирэхэд тэглээ. Орсон чинь суу цай бол. Нүд ихч чам нэг юм амдъя. Чи намайг амьд байсан цагт энэ зочд буудалд нэг төгөр төлөхгүй ингээ байж байгаараа хөсөөр өндө байгаараа заа юу гэтгсэн. Нөө хөөрхий. Асал бурхны шиг. Тэгээ би баярлаа хичээгээл. Тэр цагаас хойш миний гэр бүлийн найз хойр ихч. Би одоо тэрнээс хойш 30 жил ховдод мэдхгүй хэдэн зуунд очсон байх. Би тэр буудалдаа байрладаг. Би тэр ихчийн буудалд нэг төр төлж үзв. Тэр ихч мань одоо амьд сайхан сэрв. Одоо 66 настай байж. Би энэ ихчтэй бас маш их баярлаа гэж хэлмээр байна. Агуу хүн. Тэгэл яг нөгөө мөгийг чи баруун зүүн цацлаа инглээ тэглээ. Тэгэл үлдсэн мөнгөөр сүлд нь юу төгслөө. Удирдал хөгжлийн академид сурлаа. Тэгэл Австрид нөгөө нэг 5 жил толгой гашлагаад удирдал шимжин хичээлийгээ сурсан үлдэр автоматжуулалт инженер юунд ч хэрэг болсонгүй. Ирсэн чинь тэгэл нөгөө энэ капитализм гэдэг нийгмээр орж байгаа юм байна. Зах зээлийн нийгмээр орж байгаа юм байна. Энэ мэрэгжлүүд хэрэггүй юм байна. Тэгээ юу хэрэгтэй? Энэ эдийн засаг санхүү энэ менежер гэдэг мэрэгжил хэрэгтэй юм байна. Тэгээ Австрид удирдал хөгжлийн академид менежмент яг төгсөөд би 2 дахь төгсөлт нь. Тэгээд Австрид судлааны танхимд иргэдэх олон улсын санхүүгийн менежерийн дэд курс төгсөөд санхүүгийн менежер мэргэжилтэй болоод менежмент топ менежер мэргэжилтэй болоод тэгээд тэргээрэл цааш ажиллаад явцсан. Эхнүүд бол аавны явсан уу? Казахстан руу? Тий. Аав маань уу? Тий. Ерөөсөө 92 онд би Швейцараас ороод ирэхгүй юу? За. Швейцараас ирээд ховд руу залгсан. Миний дүү галхаманд ажилладаг байсан. Залгаа цайна уу байна? Одоо би ингээд маргааш нис ч очно гэсэн чинь аха баларсан та хурд ир яасан? Бид нар Казахстан нүүх гэж. Их. Та нар хин нүгсэн? Бид нар бүгд нүүх гээд одоо ингээд ховдоор дүүрэн КАМАЗ одоо КАМАЗ машинаа хүлээгээ байж гин. Өлгийгээр өдөрт 30-40 онгоц сууж гин. 4-500 КАМАЗ машин ирж гин. За би нэг Швейцарууд ирсэн хөрсгөл далаад очичоод нэг 3 хоногийн дараа очно гэдэг. 3 хоногийн дараа очлоо. Очсон чинь манай ховдын тэр туслан лагер их гоё буян тугаалын хөвөн дээр манайхан гадаа нэг 2 хоног уйцсан. Манайхад хамаат задан байж. Та нар яаж байгаа? Ингээд казакууд нүүж ийн ингээд нөгөөдхийг хэлж байна. Одоо эн чинь цааш дүнцт өөрөөрийн хооронд амьдрын чинь ямар буг чөтгөр нь тийм яриа тараасан чөтгөр бүүмэд. Тэгээд тийм байхгүй аа. Тэгээд одоо малын яасан. Азар гадууга зарцсан бүх хойно 600 бүх малаа бүгдийн зарцсан. 2 хоног яах гэж байгаа. КАМАЗ эртэл одоо замын одоо жишээ болгож ингээд бэлтцсэн байж байгаа. Тэгж би тэд нарыг гаргаж өгчсэн. Тэгэл нүгэл явсан. Аамитэн сүлд хэлж үлдээсэн захиас. Миний маав 7 үед амтсан дархан Казахстан руу нүүхдээ хөөрөгдөш алах зүүц бүх юм надад үлдээгээд явсан. За миний хүчээ. Энийг авч үлдээрэй гэдэг. Тэг би дархан одоо хийхгүй ч гэсэн
манай гэрийн сахиус суулаад байж гэдэг одоо манай гэрт байдаг. Тэгээ би аавда зориулаад дархан аав гэж дууны үг бичээд Ховд аймгийн талигаач миний найз соёлын тэргүүний ажилтан Алтан гэрэл маань аян зохиогоод мундаг дуу байдаг. Тэгээ энэ дуу би удахгүй одоо нийтийн хүртэл болгох гэж байгаа. Дуучингаа сонгосоод яриад байгаа. Тэгээ 2004 онд аав маань төрөв улчрын хавдараар өвдөд Казахстанд эхнэр бит хоёр очоод 30 хоног сахилаа. Аавыг дэргэдэн байлаа. Тэгээ хот хавдар биеэр нь тарцсан ямар ч одоо өршөөлгөө болцсон байсан. Тэгж яана. Миний хөө тэр нилээд өгцөн байсан. Одоо муудаад ер нь тэгээд явсан. Миний хөө хав чамны хэлэх юм байна гэсэн. Хэлхэл аав гэсэн. Аав чамд өртөө. Аав чамд өртөө. Чи намайг уучлах уу гэдэг чинь. Аавд юу гэсэн үг вэ? Аав нь хүүдээ өртөө байна гэж ямар юм битгий. Гүг би чамд өртөө юм дэх үү. Гү та тэгээ хэлээч аав. Мэдээж аав нь хүүдээ өртөө гэж юм байхгүй. Хэрэг байдаг бол мэдээж уучлаа шүү дээ аав. Гэсэн чинь тэгж чинь. Миний хөө Монгол Казах нүүлчдийн одоо тогтсон ёс жайгийн дагуу бид өр хүүхдтэй гэр барьж өгөх ёстой. Бид 4 охиндоо Казахын ёс заншлын дагуу бүх энчийг өгсөн. 3 хүүдээ би гэр барьж өгсөн. Монгол гэр барьж өгсөн. Миний хүү чи хар багасаа нэг сонин бид бас амьдралд явсаар байгаад миний гэр чамд хэрэг болсонгүй. Чи ч явсаар байгаад тэгээд би чамд гэр барьж өгөөгүй. Одоо би хөхгөө хөвтөд байдаг. Чи намайг уучлах уу гэсэн. Тэгсэн чи би нөгөө бас нөгөө бие уул хэлдэг юм шиг санаад байдаг. Наад юм сонин санааны орж. Тэгсэн чин би тэгс аавд. Гинтгийч хэлсэн. Аав. За та сонсч. Би Германд оюутан байх 10 одоо 5 жил сурахад би 10 удаа ирсэн байна аав. Тэгэхэд та надад 10,000 төгрөг өгсөн. Ирэх болгоно 1000 төгрөг өгдөг та. За өөр хангаан уянгийн одоо хээтэй цаахар хээтэй юм гэр 400 төгрөг юм байна. Та надад 25 гэрийн мөнгө өгсөн байна. За та надад нэг гэрийн өртөө юм байна. Би таны нэг гэрийг хасчих юм. Би танд 24 гэрийн өртөө юм байна. Та намайг уучлах аа гэсэн. Тэгсэн чи аав энэс нэ бас сонь ярьдаг өгч. За хоёулаа тэгвэл би минь уучлсан шүү гэсэн. За уучлсан шүү аав гар барьсан. Энэ баг сүүлчийн одоо яриа байсан да бит хоёрыг. За ингээ хоёлаа сайхан хөөрөлдлөө. Тэгээ бидний нэвтрүүлгийн урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт маань хүрэлцэн гэж оролцсон танд маш их баярлалаа. Тэгээ таны цаашдын ажил болоод амьдралд тань өндрөөс өндөр амжилт хүсэн өрөөё. Баярлалаа. Маш их баярлалаа. Ингээд манай Эрхэт Монгол менежинг группээс эрхлэн гаргадаг манай Чиндаш сэтгүүлийн сүүлийн дугаар бий танд. За баярлалаа. 100 асуулт нэвтрүүлгийн маань энэ удаагийн дугаар энхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор Ата-Баба компани ерөнхий захирал Каснайн Ханагат хүрэлцэн ирж оролцлоо. Та бүхэнтэйгээ дараагийнхаа нэвтрүүлгээр эргээд уулзлаа. Түр баяртай.